Оо, ёстой маш их баярлалаа. Гинт юм байла. Ингэнэ гэж бодоагүй. Сайн цахны өрхөмдөд үзэгчтэй залуусын царим телевизийн гейт бүлэг маань хөгжиж байна. За яг одоо бид бүхэн Монгол Тургатын театр төрөлцөн ирсэн байгаа. За тэгээд энд болохоор Пагма дүүдээ гэр бүлийнхэн зүгээс энэ хүн мэндчилгээг илгээсэн байгаа. Тэгээд бүгдээрээ хамтдаа уламжилцгаая. За танд мэдчихсэн юм аа. За та хаанаас ирсэн гэж бодож байна? Пена. Та тамгэлж байгаа юм байна. За би танд хинээс ирсэн бэ гэдгийг нь уншиж өгье. Хувьтай энэ орчлонгийн гэрлэн нээж хүний ертөнцийн бахархал тэрэлтэй. Хүүхдийн охтынхоо ирээдүг тэтгэж хүслээ умарсан хайр эзэн юм шүү. Хайртай дүү Отхон бэр Пагмада эхийн нэгдүгээр одонгоор ингрээ мэлалгаж байгаад нь баяр хүргэе. Хадам игч цэрэн долгоор амгалан Лена бэргэн игч Пагма тунгалаг жавзан хорлоноос ингээд ингээд илгээсэн байна. Та сэтгэлээсээ болцгоо юу? Оо, ёстой маш их баярлалаа. Гинт юм байла. Ингэнэ гэж бодоагүй. Ёстой гинт юм байла. Маш их баярлалаа. Хадам эгч нартай бүгдэнд нь хайртай шүү гэж хэлье. Оо, гоё байна уу. Би алдар тгийн нэгдүгээр одон авсандаа маш их баяртай. Хоёрдугаар одон та дархан бэртэй 6 хүүхдийн ээж, айлын нотхон бэр, айлын нотхон охин. Тий. Та ээж гэдэг алдрыг хүртээд ерөө хэдэн жил болж байна? Оо, би одоо ээж гэдэг алдрыг хүртээд 20 гаруй жил болж байна. Миний том охин одоо 16 настай, баг нь 5 настай. 6 настай. Аха, ингээд Тийм. явж байна. Тийм. Ер нь бол одоо үр хүүхдүүдтэй юу гэж одоо хэлж сургадаг вэ? Оо, миний хүүхдүүд өстой хүний дайтай л өөш. Залхуурч болохгүй, сайн ажилласаг, ээж шигээ хүн болоорой л гэж боддог. Тийм. Тийм. Би өөрөө амар ажилласан мундаг. Тийм. Тэгээд хүүхдүүдээ яг ээж шиг өөр шигээ тэмүүлгэр дөрэлтэй хүмүүс болгоё л гэж боддог. Тийм. Аа, Тэгэхээр та бас эгч нар нь бас нэлээд сэтгэл гаргаад тэндээс бас Оо, мдээгүй, хэлээгүй. Ааха, Тий. илгээсэн. Өстой гинтийнх байлаа, бүгдэнтэй хайртай шүү. Би айлын 3 4 бэрнэ. 3 бэргийн эгчтэй. 3 адам эгчтэй. Маш их баярлалаа. Ааха. Хэлье. За, та бас тэдгээр эгч нартаа бас сайхан ерөөлөө үгээ хайрлаа. Эгчнийг л өөрөөр умдааж байсан бол уучлаарай. Би жоохон овлоггүй, тавтуургүй зантаа бүгднгээс нь уучлалт Тий. Уурлуулж умдааж байсан бол уучлаарай л гэж хэлье. Хөрхөн хүүхдүүдтэй бас та мэндчилгээ хэлээ шүү дээ. Таван сайхан үрдээ. Энэд их өрсөн баярын мэнд хүргэе. Хандаа болно. Туш дулгаж явдаг. Миний ганц эгч ирсэн байна. Эгчтэй ч гэсэн баярын мэнд хүргэе.